Хөрвөгчний хаан гэгдэх Magic Flag дахин ирлээ. Цаанаас ирдэг савлгаа, үйлдвэрийн савлгаа бол үнэхээр чамин luxury талтай. Ялцчгүй л King. Лого нь хүртэл King шиг титэм шиг гэдэг байхгүй. За, тэгээд материал мэдрэх чадамжаар бол үнэхээр ярилтгүй. Зарим хүмүүс жоохон өргөн уруутай хүмүүст бол жоохон бариу байна гэдэг. За, тэгээд энэ хайрцаг нь өөрөө юм хоёр төллийн хайрцагтай ирчихдэг. Яг энэ логотой хайрцаг нь бас жоохон хүрэлцээгүй байдаг. Мөн чанартай доторх нь ямар ч ялгаагүй. Түүнчлэн Cloud 2-ын mic дууссан байсан. Дахин ирсэн байна шүү. Эрэлттэй байгаа ганц хоёр кулер ирсэн байна хүмүүнд. Black Shark-ийн 4 Pro магнитик загвар нэг хал залгаад харуулнаа. Энийг гэрэл мэрэл бас л. Red Magic энэ хоёр бол яалцчгүй best байгаад байгаа шүү. Та бүхэн наадмын урт амралтаас өмнө амжиж хэрэгцээт хэрэгслээ манайхаас аваарай. Баярлалаа.